Вай! Найрсаж буй Рупи гүнж. Рупи маань ойрд нэгэн сонирхолтой ном уншдаг болов. Аа, нойрсож буй гүнжийн тухай үлгэрийн ном байна. Гүнж ойртон ирэхэд толь тэрэнд хэлсэн нь: Сайн байна уу? Энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй гүнж минь. Хөөх. Тэгтэл нэг өдөр гүнж хорон санаатны өгсөн алимнаас идэж унтаж орхив. Яана. Тэгсэн ч царайлаг хаан хүү ирж тэрнийг үнстэл гүнж гүн нойрноос дахин сэрэв. Тийхүү хаан хүү гүнж хоёр аз жаргалтай сайхан амьдарч гэнэ. Ёстой гоё юм аа. Нээрээ тийм. Толио, Толио, энэ дэлхийн хамгийн хөөрхөн нь хэн бэ? Энэ дэлхийн хамгийн хөөрхөн нь Руби. Руби! Гараад явчихсан юм байх даа. Та нар ирсэн үү? Тавтай морил. Сайн уу? Алим авчирсан, хэдүүлээ хамтдаа идэцгээе. Энэ гоё шүү. Тэгсэн нэг өдөр гүнж маань хорон санаатны авчирч өгсөн алимыг идээд гүн нойронд автаж орхив. Хэрвээ би ч гэсэн алим идээд унтаад өгвөл царайлаг хаан хүү гарч ирээд намайг үнсэх болов уу? Яасан их нойр хүрч байна. Би жаахан унтлаа. Би яасан бол? Харин Арай. Рупиг ч гэсэн царайлаг хаан хүү ирж сэрээх юм болов уу? Жинхэнээсээ унтчихсан уу? Чимээгүй. Өлсөөд байна. Кран кран. Рупиг яаж сэрээх вэ? Би тэрнийг үнсээд сэрээчих үү? Наадахнаас чинь илүү хүйтэн ус уух юм бол нойр нь сэргэх юм байна. Тийм ээ, сайхан санаа байна. Би ус аваад ирье. Кран. Ус энд байна. Аяга хаана байгаа юм бол оо? Аа, энд байна. Гүн чинь хөө. Найзуудаа, энд жигнэмэг байна. Кран. Амттай харагдаж байна шүү. Кран кран. Амттай юм аа. Өө, тэрийг чинь хадгалж байгаад идэх гэж байсан штэ. Руби жигнэмэг хийхдээ үнэхээр сайн шүү. Тийм ээ. Рубиг би бас идэх шүү. Бүгдийг нь идчихлээ. Өө, нээрээ Рубид ус өгөхөө мартчих. Ингэхэд яаж ус уулгах юм? Босгоод үзэх үү? Кран. Кран. Яасан бэ, Кро? Зурсан байх даа. Ямар инээдтэй юм бэ? Энэ одоо хэнийг зурсан юм бол оо? Чамайг зурсан юм биш үү? Та нарыг дээ. Унтсан гэж бодсон юмсан. Ингэж хашгиралдаад байхад би яаж унтах юм бэ? За, баяртай. Үгүй нөгөө Ямар ч мэдрэмжгүй гэдэг нь. Толь ингэж хэлэв. Энэ дэлхийн хамгийн хөөрхөн нь найрсаж буй гүнж. Энэ дэлхийн хамгийн хөөрхөн гүнж Руби. Сайн байна уу? Энэ дэлхийн хамгийн хөөрхөн Руби гүнжтэн. Та нарыг дээ. Хөөх. Энэ дэлхийн хамгийн хөөрхөн Руби гүнжтэн. Кран кран. За, яах вэ? Гүнж миний бие та нарыг ганц удаа уучлалаа. Тэгвэл амттай жигнэмэг бас хийж өгөх үү? Кран. Тэгэлгүй яах вэ? Рупи гүнж олон хаан хүүтэй байдагтаа үргэлж жаргалтай байдаг.